Монгол улсад үйл ажиллагаагаа явуулдаг мэргэжлийн сургалттай спортын дунд сургууль гарын таван уранд багтахаар бий. За, үүний нэг нь 3 жилийн өмнө Архангай аймагт үүдэн нээсэн мэргэжлийн сургалттай спортын дунд сургууль юм. Энэ сургуульд 640 гаруй сурагч суралцдаг. 3 жилийн хугацаанд энэ сургуулийн тамирчин сурагчид дотоодын улсын аварга шалгаруулах бүсийн тэмцээн, мөн олон улс төв дэлхийн тэмцээнд чамгийн өндөр амжилт үзүүлж иржээ. Спортын амжилт ялалтыг гаргахын тулд тууштай хөдөлмөрлөх, бэлтгэл сургуулилтаа хангах явдал билээ. За, энэ бүгдийг бодитоор хэрэгжүүлэхийн тулд материалын бааз, тамирчдын бэлтгэл сургуулилтаа тогтмол хангах заал, спорт хэрэглэл, дасгалжуулагчдын ур чадвар, сургуулийн захиргаа хамт олон хэрхэн ажиллахаас шалтгаалдаг. Иймээс материалын бааз өндөр түвшинд хангагдсан учраас энэ сургуулийн тамирчин хүүхдүүд тогтмол амжилтыг гаргаж байгааг онцоллоо. Тийм, манай сургууль одоо байгуулагдаад 3 дахь жилийнхээ нүрийг үзэж байна. 2015 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 5.1 тэрбум төгрөгийн ийм төсөвтэйгээр баригдсан сургууль байж байгаа. За, ерөнхийдөө сургууль бол 3 заалтай, хичээлийн байртай, дотуур байртай ийм байгаа. За, сургуульд нийтдээ багш ажилчид 79 багш ажилчид ажиллаж байна. За, мөн одоо 640 гаруй сурагчтайгаар ингээд үйл ажиллагаагаа явуулж байна. За, сургууль анх байгуулагдсанаас хойш 3 жилийн хугацаанд бид бас чамлахааргүй амжилтыг үзүүллээ. Материалын бааз, орчин нөхцөл сайтай учраас хүүхдүүдийн амжилт гаргах нь хурдтай, маш сайн үзүүлэлт сайтай байгаа. Бид одоо анх байгуулахдаа ер нь ирээдүйн олимп дэлхийн аваргыг Архангай аймгаасаа төрүүлнэ гэдэг тэр том зорилгыг үүрлэсэн. А түүнээс гадна Архангай аймгийнхаа иргэдийг одоо нийтийн бие тамираар хичээллүүлэх, нийтийн бие тамирыг сурталчлах, хөгжүүлэх энэ үйл ажиллагааг бас давхар авч явж байгаа. Архангай аймгийн Цэцэрлэг хотын мэргэжлийн сургалттай спортын дунд сургуулийн баг тамирчид 3 жилийн хугацаанд бүсийн аварга шалгаруулах тэмцээнээс 120, улсын аварга шалгаруулах тэмцээнээс 113, олон улс төв дэлхийн тэмцээнээс 34 медаль авсан амжилтыг гаргасан байна. Жүдо болон чөлөөт бүхийн төрлүүдэд өндөр амжилт үзүүлэхээс гадна багийн спортын төрлийг хөгжүүлж байгаа учраас волейболын улсын аварга шалгаруулах тэмцээнээс Үлсвэрийн тамирчид өндөр амжилт үзүүлжээ. За, тэд тасраад байсан амжилтыг 25 жилийн дараа үзүүлж медалийн тавцанд зогсож чадсан байна. Манай Өсвөрийн улсын аваргын түүхийн анхных байхгүй юу? Өмнө 25 жилийн өмнө авч байсан болохоор залуучууд насан турш улсын аваргаас медаль авч байсан. Өсвөрийн анхны медаль нь сая энэ жил 17 онд авсан. Тэгээ манайхаас 3 хүүхэд оролцсон. Холбогч, довтлогч, хамгаалагч 3 хүүхэд оролцсон байгаа. Тэгээ энээс манай холбогч нь шилдэг холбогч болсон. Довтлогч нь шилдгийн шилдэг тэгш тоглогч болсон. Тэгээд ийм амжилттай оролцсон. За, жүдогийн секц дугуйланд манай сургууль дээр одоо өглөө өдрийн хоёр ээлжний 80 гаруй хүүхэд хамрагдаж бэлтгэл сургалт хийгдэж байгаа. За, энэ жилийн улсын аварга шалгаруулах тэмцээнд жүдогийн улсын аваргаас 7 медаль авсан, самбын улсын аваргаас 4 медаль авсан. Ийм амжилттай оролцсон. А бусд олон улсын нэрнэмжит тэмцээнүүд бас амжилттай оролцсон. А тэгээ энэ самбо бүхийн 25 50 жилийн ой гээд Монгол улсад одоо ингээд 50 жилийн ойг 25 дахь удаагийн Ази аварга өсвөрийн залуучууд насан турш гэсэн 3 насны ангилалтайгаар болсон. Эндээс одоо манай төгсөгч нар, манай шавь нар 5 алт 1 мөнгө 1 хүрэл медаль авсан амжилттай оролцсон. Энэ манайх бол одоо чөлөөт хоёр багштай. Хоёр багшийн удирдлаганд ор нэг өглөө өдрийн ээлжнээс нэг 50 60 хүүхэд хичээллэж байна да. Энэ жил бол манай Мөнхөд багш байна. Нэг шавьтайгаа Узбекистан улсын Ташкент хотод болсон Өсвөрийн Азийн аваргад яваад мөнгөн медаль аваад ирсэн. За, энэ жилийн өсвөрийн улсын аваргаар ер нь манайх ихэвчлэн ер нь охидууд ер нь өндөр амжилт үзүүлж байгаа. Тэгээ ноднин манайх багаараа охидын баг багаараа хоёрт орсон. Энэ жил багаараа тэргүүн байр эзэлсэн. 2020 онд Монгол улсад Азийн спортын хүүхдийн их наадам зохион байгуулагдана. Энэ наадамд 4 жилд нэг удаа буюу Олимпийн жилд болдог. Анх 2008 оноос Оросын холбооны улсын Саха улсын Якут хотоос эхлэлтэй. 2020 онд манай улс өөрийн эх орондоо зохион байгуулахар эрхээ авсан. За, тэгвэл Архангай аймгийн мэргэжлийн сургалттай спортын дунд сургуулийн баг хамт олон өсвөрийн тамирчдаа энэ их наадамд өндөр амжилттай оролцуулах бэлтгэлээ ханган ажиллаж байна. За, манай Архангай нутаг ч одоо бүхий өлгийн орон, өлгийн нутаг 4 5 аваргатай. Тэгээ манай спортын сургуулиас одоо залгамж талаа одоо хүүхдүүд л одоо эндээс л гарч ирнэ дээ. Одоо ерөөсөө одоо самбо жүдо чөлөөт гээд ер нь Азийн аваргаас ер нь медаль ер нь аваад байгаа. Одоо манай одоо спортын газар мазараас одоо тэгээд одоо янз бүрийн манай спортын ч сайхан л ер нь. Тэгээд одоо энэ одоо залгуун талаа бэлтгэхэд одоо манай энэ спортын одоо багш нар энэ тэр гээд одоо бэлтгэл сайн ажиллаж байгаа л да ер нь. Тэгээд манай одоо эндээс залгуун талаа одоо Ази тивийн аварга одоо энэ одоо 10 10 10 дугаар ангийн хүүхдүүд, 12 дугаар ангийн хүүхдүүд ч одоо Азийн аваргад одоо медальтай ирэхэр ч одоо доороос анги дэмжлэг үзүүлээ талдаа дэмжиж байвал одоо спортын дэмжлэгээр л явдаг шүү дээ. Мөнхөд сургууль, тэгээд Пүрэвдагт сургуулийн хоёр сургуулийн. Тэгээд хоёр багш хамт бэлтгэлд орно. Тэгээд хэмээх сурсан хоёр багш өөр хоёр багшийн хөдөлмөр, бидний хөдөлмөр ер нь хамт олон нийлэх шүү дээ. Намайг анх ярилцлагад ээжээр дургуутчихсан л та. Би өөрийнхөө өөрөө зорилгоо тавиад орсон болохоор тэгээд зөрсөөр бол яваал. Тэгэл амжилтанд хүрээл. Тэгээд сүүлдээ бол угаасаа тэгэл зөвшөөрж байгаа юм чи. Тэгэл угаасаа яв тий. Тэгэл амжилт гаргаж чадна гэвэл тэгэл өөрөө тэгэл мэдээл яв. Эмэгтэйний хувьд бол мэдээж бүхий спорт гэдэг бол хэцүү л дээ. Шантрах тохиолдол байна. Тэгээ тэр бүгдийг даван туулаад амжилтанд заавал хүрнэ гэж бодсон шүү дээ. Энэ сургууль нь 130 орчим хүүхдийн дотуур байртай. Иймээс хөдөө орон нутгийн сумын хүүхдүүд энэ сургуульд суралцангаа спортын аль нэг төрлөөр сонгон тогтмол хичээллэж өндөр амжилт гаргах бүхий л нөөц бололцоогоор хангажээ. Мөн оюуны спорт тэр дундаа шатрын спортыг хөгжүүлэх танхим нээсэн байна. Шатрын танхимыг Архангай аймгийн уугуул их мастер Батчимэгийн нэрэмжит болгон ирэх намар албан ёсоор нээлтийг нээхээр төлөвлөжээ. За Олимпийн хүрэл дэлхийн аварга чөлөөт бүхийн тамирчин Монгол улсын гавьяат тамирчин Архангай аймгийн Хашаад сумын уугуул Соронзонболдын Батцэцэгийн нэрэмжит танхим нээсэн байна. Мэргэжлийн сургалттай спортын дунд сургууль бүхий спортын төрлөөс гадна волейбол, шатар, бадминтоны төрлөөр тамирчид хичээллэж байна. Цаашдаа хөлбөмбөгийн спортыг хөгжүүлэх төлөвлөгөөтэй байгаагаа дуулгалаа.